хуулийн тогтоолын 3 хавсарлт байгаа маа. Тэгээ нэгд хавсарлтаас нэг асуулт байна юм дэрч шивнэ. Сайда. Засаг захиргааны нутаг зөвсөн нэгжийг өөрчлөх асуудлаар иргэдийн санал авах журмын чинь 4-ийн 2 дээр би жахна эргэлзээ байгаа. Би уруу ойлгож байна уу? Үндсэн хуулиндаа энэ харилцааг чинь зохицуулсан зохицуулт бол байгаа үндсэн хуулинд. Засаг захиргааны нутаг зөвсөн нэгжийг өөрчлөх асуудлыг тухайн нэгжийн иргэдийн саналыг үндэслэн засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын хурл шийдвэрлэнэ гэсэн үндсэн хуулийн заалттай. Одоогийн энэ оруулж ирж байгаа журмын чинь 4-ийн 2 болохоор нэгжийн нэгжийг өөрчлөх асуудлыг засгийн газар санаачлах өгөөд гээд байгаа гэж байгаа юм. Би бол үндсэн хуулийн чинь агуулга нь бол нэгжийг өөрчлөх асуудал чинь иргэдтэй байгаа гэж би бол ойлгоод байгаа үндсэн хуулийн заалтаар. Гэтэл одоо тав ихний оруулж ирж байгаа журмаар чинь санаачлах эрх нь засгийн газарт очиж байна. Тэгээд дараагаар нь яг хуу санал авах асуудал зохион байгуулах юм байна. Тэгэхээр тэр үндсэн хуулинд байгаа нэгжийг өөрчлөх асуудлыг иргэдийн саналын үндсэн засгийн газар өргөн мэдүүлсэн их хурл хилдснэ гэдэг заалттай. Та бүхний оруулж ирж байгаа нэгдүгээр журмын чинь энэ санаачлах эрх нь засгийн газарт байна гэдэг чинь үндсэн хуулийн заалттай зөрчилдөхгүй үгүй юу? Та бүхэн одоо юу гэж үзэж байгаа юм бэ гэсэн нэг ийм асуулт байна. Энэ тогтоолын төсөлөө батлах гэж байгаа хоёр дахь журам байна. Иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгчийг сонгогчдын саналаар эгүүлэн татах журам. Энэ журмыг бол би үндсэндээ хэлэх шаардлагагүй юм болов уу гэж үзэж байна. Яагаад үзэж байна гэхээр сонгогчдын олонхын саналаар төлөөлөгчийг эгүүлэн татах үндсэл болно гэдэг нэг заалт орж ирсэн байна. Хоёр дахь асуудал нь тэр 2-ийн 3-ийн 1 дээр чинь тухайн нэг тойргийн нутаг дэвсгэрт байгаа оршин суугаа сонгуулийн насны иргэдийн чинь 10-аас доошгүй хувь нь тухайн шатны хурлын төлөөлөгчийг эгүүлэн татах санал гарвал тэр төлөөлөгчийг эгүүлэн татах асуудлыг санаачлах эрхтэй болох нь л дээ. Сум иргэдийн хурал чинь нэг тойрог 200 хүнтэй байдаг нэг сон нэг одоо сумын сонгох хурлын нэг төлөөлөгч сонгох 200 орчим аюу зарим 200 төрх байгаа. Тэгээ нэг сонгогчдын чинь нэг 10 хувьчлаар 20 хүн гар усыг зурулах юм бол тэр тойргийн төлөөлөгчийг татах ийм одоо эрхэн үүсээд явах нь. Тэгэхээр бид чинь энэ орон нутгийн нутгийн өөрөөсний удирдахсны байгууллагад бас яхан хатуу хандаад байгаа юм биш үсттэй. Энэ чинь бол төлөөллийн байгууллага. Орон тооны бус төлөөлөгч салин хөлс авдаггүй. Бид нар төрийн захиргааны жинхэнэ албаг шахах эрхийг нь бас хязгаарлаад байдаг. Их хурлын гишүүдийг бид сонгогчдын саналаар нэгүүлэн татах асуудал шийдэгдэггүй шүү дээ. Орон тооны парламентийн гишүүдийг сонгогчдын саналаар эгүүлэн татах асуудал шийдэгдэггүй. Орон тооны бус тэрмөө зайлуул орон нутгад ажиллаж байгаа эрдэнэ хурлын төлөөлөгчдийг сонгогчдын саналаар эгүүлэн татдаг. Тэгээд тэр татах асуудал нь маш процедур, маш хүнд юм байна шүү дээ. Яг одоо анхан шатны сонгуулийн болж байгаа юм шиг процедуртэй ийм одоо юм байж болохгүй байх уу? Та бол маш сайн мэдж байгаа. Нэг сум одоо нь говийн сум 1000 сонгогчтой 19 хурлын төлөөлөгч сонгодог. Нэг тойрог ихэл бол нэг 200 орчим хүнтэй л байгаа. Тэгээ 20 хүн гар ус зурвал одоо ингээд энэ их захгүй. Тэгээ ялангуяа суудлын тойролцоо гарсан бол одоо их захгүй н орон нутгийн төлөөлөгчч чинь татна гэдэг ийм л асуудал руу явах нь л дээ. Бид нар парламентийн төвшөнд энэ гишүүдийг эгүүлэн сонгогчдын саналаар эгүүлэн татах асуудал шийдэж чадаагүй гэж орон нутгийн энэ төлөөллийг орон тооны бус төлөөллийн хөрөлдөх. Бямсэр 82 Яндар цайр болох 91 Байна. Хэд байна? Йоо, Жиндэр гэж нэ. Тэр эгүүлэн татдгийн тухайд ингэсэн штэ. Үндсэн хуулийн өөрчлөлт оруулахдаа 19 онд их хурлын гишүүнийг эгүүлэн татна гэсэн л за өөрчлөлт оруулсан шүү дээ. Татж болох. 20 онд засаг захиргааны хууль шинжилэн батлахдаа
эгүүлэн татна. Сонгогчтой болон хэн сандлаар гэсэн хууль баталчихсан. Энэ эгүүлэн татах журмыг их хурл засгийн газрын сандлаар батална гэж заачихсан учраас хуулийн тэр заалтыг хэрэгжүүлэх хүрээнд л энэ журмыг оруулж ирж байгаа. Тэгээд явдалтай байлаа. Жиндорын гишүүний яриад байгаа энэ болгоомжил бол цаашдаа ер нь яригдах байхаа. Энэ үндсэн хуулийн асуудал байж магадгүй гэж надад бодогдсон. Хууль одоо мөрдөж байгаа 20 оны хууль эгүүлэн татна 50% саналар гээд хууль баталчихсан журмын оруулж иргээс учраас засгийн газар тэр даалгаврыг л биелүүлж байгаа. Тэгвэл эцсийн дүндээ бол ийм л юм оруулсан юм. 10% нь сунгагчтай 10% санал гаргах юм бол асуудлыг хэлдэж эхэлнэ. Тэгээд тэр төлөөлөгчийг сунгасан сунгагчдын уламх нь эгүүлэн татна гэж үзвэл эгүүлэн татна. Тал хувьд санал хураалтанд оролцоагүй болвол эгүүлэн татаагууд тооцно гэсэн журам л оруулж ирж байгаа. Тэгээд та бүхэн хэлцэжгаад энэ асуудлыг шийдвэрлэл үзээ. Эргэлзээ бол яг миний хувьд бол байна. Ер нь бол үндсэн хуулийн тэр анх мөрдөжсэн зарчимчин бол гэмт хэрэгүүлэлтэд тэр нь шүүхийн тогтоолоор нутлагдсан тохиолдлыг хурлын гишүүнийг эгүүлэн татна гэсэн заалтаа байсан шүү дээ. Дээр нь өөр заалт нэмчихсэн. Тэр хоёр заалт нь бол энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд хамаарах тухай агуулгын үндсэн хуульд бол байхгүй. За хоёр дахь асуудлын тухайд ер нь бол энэ засаг захиргааны өөрчлөлтийн асуудлыг бол их хурл шийдэхээс өөр ямар ч гарц байхгүй. Сандыг бол засгийн газар оруулж ирнэ. Засгийн газар сандыг оруулж ирэхдээ ийм ийм журмаар иргэдийн сандыг авна гэсэн юмыг л энэ дотор оруулж байгаа. Тэгээ бол та бүхэн бас хэлцэжгаад ямар сонсогдох нь хилцүүлгийн дунд асуудал гарвал яриа зохицуулаад болчихвол уу гэж бодож байна. Тэгтээ бол их бэрхшээлт. Одоо сүүлийн их олон жил нэг 40 сумдын асуудал байнга л яригддаг штт. Тэгтээ энэ засаг захиргааны өөрчлөлтийн асуудал энэ үндсэн хуулийн хуучин заалт 19 оны өөрчлөлт хоёр өөр штэ. 19 оны өөрчлөлт нь бол санал аваад их хурл шийдвэр гаргадаг хэлбэрлээг орсон шүү. А засгийн газар их хурл хүртэл санал оруулахдаа ийм журмаар иргэдийн саналыг авна гэдэг журмыг л зохицуулж өгч байгаа. Энэ журам дотор. За чин зөрг гүшүүний минут. Би тэр санал авах журмыг иргэд үндсэн хуулийн заалтаар бол иргэдэд эрх нь үндсэн эрх нь бол иргэдэд байгаа гэж би ойлгоод байгаа юм. Оруулж ирж байгаа журмаас ч нь бол нэг жиг өөрчлөх санаачлах нь санаачлагч нь засгийн газар байна гэдээ ороод ирж штеп. Тэгэхээр эн чинь үндсэн хуулийн зөрчил болчихгүй л гээд байна. Хоёр дахь асуудал бид орон нутагт аль болохоор улс төржилтгүй байя гэж яриад байдаг. Тэгээ одоо ингээд тухайн тойргийн сонгогчдын 10% нь тухайн гишүүний эгүүлэн тат төлөөлөгч эгүүлэн татна гэсэн санал гаргуул татах асуудал процесс эхлэх нь л дээ. Ингээ юм бол баргаж одоо тэг сар болгол нэг төлөөлөгч татагдана. Тэнтэй орон нутагч чинь бүөө одоо улс төрт бүөө бужигнаа болоход ийм л юм руу явлаа л да энэ юмдар сай да. Ингээж араа болохгүй бах. Хууль нь одоо тийм хууль байгаа ч гэсэн босгом осгоо өндөрсгөх юм уу? Энийгээр явбал нэрэн аяг бол тэгэл одоо сар болгон аяг бол 7 хоног болгон нэг төлөөлөгч татах асуудал яригдана. Орон нутагч чинь бүөө бужигнаа болно, улс төр болно. Энэ За санал нь л санал лээ. За чиний нэмд утсаа тариул 91